Сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ. 1-р сувгийн телевизээс бэлтгэн хүрэгдэг хүн чанар нэвтрүүлгийн баярын тусгай дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. Хүн чанар нэвтрүүлгийн ардын хувьсгалын 100 жилийн ойд зориулан бэлтгэж буй баярын тусгай дугаарын Хөсгөл аймгийн Мөрөн хотоос үзэгч та бүхэндээ мэдчилж байна. Хүн чанар нэвтрүүлгийн уран бүтээлчид Хөвсгөл аймгийн төв Мөрөн хот болон Хөвсгөл аймгийн Галт суманд ажиллаад ирлээ. Учир нь ардын хувьсгалын төвд 100 жилийн ойн өмнөх нь Монгол улсын Гавьяат багш хэмээх эрхэм цолоор Ингрэ Милаасан эдгүй 92 насыг зоогложж байгаа. 15,000 гаруй сурагчдыг сургам хүмүүжүүлсэн Гунаач багшийнхаа энэ насыг нь болон төрдөө үнэлүүлсэн зүтгэлийг нь хүндэтгэж түүний шавь Говьсанбүр аймгийн прокурорын газрын хяналтын прокурор Авар Зэд, Эрдэнэт үйлдвэр төрийн өмчит үйлдвэрийн газрын Авд ТВ-ийн цехийн ерөнхий инженер Цолмон, Хөвсгөл аймгийн Галт сумын хуваарэ бизнес эрхлэгч, Хандуула компани захирал, ээж аавхаа хүндлэх сэтгэлийг өвлөн тээж аваа Алтан Чимэг, Мөрөн бетон компани санхүүгийн албаны дарга Пилжитмаа нар санаачлан, багшигаа дулаахан сайхан байшанд оруулахаар санаа зориг шулуудан Хандвин аяныг өрнүүлэн байгаа буянтай үйлсийг нутаг орноос нь сурвалжлан сайхан үйлсийг үзэгч түмэнтэйгээ хуваалцахаар ирээд байгаа мэн инэ. 3 сайхан хүү төрүүлж өсгснөөс 2 хүү нь мөн тэнгэрийн орноо одож, буурал багш ганц хүүгийнхээ хамт ээнэгшиж дассан нутаг орондоо амьдарч байгаа мэн инэ. Бидний эхний зогсоол Хөвсгөл аймгийн Мөрөн хот. Нэвтрүүлгээрээ бид үргэлж үзэгч түмэндээ гэгээлэг сайхан бүхнийг хүргэж хэн нэгнийгээ баярлуулж хэн нэгэндээ сэтгэлийн дэмийг хайрлахад оршидгоо. Энэ ч утгаараа Монгол төмний маань сар болсон ардын гавьяат багш нарыгаа төлөөлж Хөвсгөл аймгийн Галт сумын харьяат Мөрөн хотын энэ олон мянган шавь нарыг өнөөдрийг хөлийн дөрөнд гарын ганцганд хөргсөн Ачтан багш Гунаач багшийнхаас бид бүхэн мэдчилж байгаадаа туйлын таатай байна. Та маань өнөөдөр Цэнгэр дэлгэцээ үзэн суугаа эрхэм үзэгчтэй энэ сайхан баярын мэндийг хүргэн мөн одоо гэртээ зочлон ирсэн эрхэм хүнтэд зочдоо танилцуулахгүй юу? За ардын хувьсгалын 100 жилийн тохиолж байгаа энэ өдөр Хөвсгөл аймгийн хөдөлмөрчил түүний тусгал Мөрөн хот Галт сумын хөдөлмөрчид энэ хоёр суманд сурч байсан сурагчдад баярын мэнд хүргэж байна. За ингээд би 1946 оноос сумын захирааны бичээ шин үсгийн багчаар ажил эхэлж 1947 оноос одоо 1955 хүртэл дөрөх эдгэр сумын баг сургууль багш эрхлэгч тэгээ 1968 он нам эвлийн байгууллагын ажиллаж байгаа 68 оноос 88 он хүртэл эргээд ардын боловсролын байгууллагт ажиллаж Мөрөн Галт сумын баг дүн сургуулиудад багш эрхлэгч захирал түүх нийгмийн ухааны багшаар ажиллаж нийтлээ улсад 40 жил ажилласны 30 нь боловсролын байгууллагад ажилласан юм аа. За ингээд одоо миний нийт шавьны тоо бол 10,500 хүн байдаг. Тэрний тал нь галтад мөний 5,000 орчим мөрөнд байна. За эдний дотроос нийтлээ зуутай хүн гэвэл 1950 оны шавь Галт сумын харьяат Ачмахын Гянчуд гарж гэж Монгол улсын Гавьяа жүжигчин хүүхдийн театрын ахмад жүжигчин байсан. За түүнээс гадна одоо Монгол улсын их сургуулийн багш доктор профессор Чойжил Сүрэнгийн Батсүрэн гэж багш одоо Исэнминд Улаанбаатар одоо амьдарч байна. За Систийн Бандрэгчгээ доктор мөн Тавга доктор Тавгагаас гадна Арту Бадар гэж эрдэмтдүүд олон бийлээ. Гавьяатууд бас их төрсөн үү? Гавьяатууд их төрв үү? Наа Галт сумын сургууль багш байсан мөн Мөрөнд байсан залхын барьжив гэж гавьяат багш болоод 5-6 жилийн өмнө гавьяат болсон. За одоо хатад байгаа. Энэ сууж байгаа хүмүүсдээ манай хүү Мэгмурдварж байна. Миний одоо Ахмад Шавиник Санжаач юу? Тэгээ миний зээд үү энэ биш эхнэр нь ингээ утган баяр за энэ одоо манай үеэл ахын охин инженер бүрвдлэш манай бир
Инкма, я миним вошел первый семейный. Пильчит манга солчен дэнки. Замана имгэн мэнгэсэн зун дэвчий сонос бахсаргулын бахсар ихлээд. Явчтунда бахсин улан батаратын бахсин сургул тэгсээд. Багангийн бахсар гучай жил ажилсан. Мүн нэг арамад мэнгэн хүхтэн бахс байсан. Эм, ачтан бахснар шүүдээ. Тэлээд үзэж гаа нээт монголчуудээ Ардын хувьсгын 100 жилийн өмнө баярын мэнд төргийа. Ингээ манай гэрч жошлон ирж хүн чанар нэвтрүүлгийн хамт олон жошлон ирж манай аваас ярилцлага авж гаад баярлаа. Би аавынхаа отхон хүүн байна. Дээрээ хоёр ахтай байсан. Манай хоёр ах одоо Тэнгэрийн оронд байна. Хөвсгөлчүүд болон галтчүүд болон ангийн хамт олондоо энэ сайхан санаачлаг гарган манай аавыг одоо орон суустай болох аян өрнүүлж гаад баярлж байгаагаа илэрхийлье. За гоож багш маань Гавиат гэдэг алдар цол авсанд их баярлж байгаа. За төр засаг багшид маань бас алдар цолыг хүртээс явуул төр засагтай их баярлж байгаа. 1947 онд одоо Галтын баг сургуульд анх 9 настай ороход багш маань 16 настай надад багшилж ясан энэ хүн миний анхны багш. Би энэ хүний анхны сурагч нь ингээд яаж юм да. Олон жил болж байна дөө ерэн. Намгөр багш бас миний 3 дугаар ангийн багш. Хоёр багштай одоо их баяртай баярлж явдаг. Одоо гуанжи багшийн маань энэ шавнер нь нээлж орон суустай болох тэр юу одож ярилцаж болгохын төлөө тэмцэж явах шиг байна. Тэр үүнд их баярлж байна. За ингээд энэ сайхан нэвтрүүлгийг хийж байгаа танай телевизийн хамт олонд баярын мэнд төргийа. Би миний наах цах Монгол улсын Гавиат гэдэг эрх малдрыг энэ хөвчин энэ мөчөд одоо үе үеийнхэн шавнар нээлж орон суустай болох их ханди аян явуулж байгаа байна. Гэт та бүхэнд их баярлалаа. Манай тий айдаа гэдэг юм а бид нар яг тий айдаа маань одоо саяхан одоо Гавиат багш цол тэмдгээр шагнагдж одоо байгаад бид нар туйлыг баяртай байгаа. Миний ах бол одоо 3 сайхан хүүтэй. 2 хүүхэд нь яг хөрхийн бурхны оронд очсон байгаа. Тэгээ одоо нэг хүү нь байдгийн тэгээд олон жил одоо ажиллаж хөдөлмөрлөж олон зуун одоо савтай олон 10,000 савтай энэ өдөө болтол одоо ийм сайхан насалж одоо олон хүний олон хүүхдүүдийг Эрдэм номын мөр одоо хөтлж одоо хүргэсэн энэ агуу хөдөлмөрийн үнэлж одоо олон олон шавнер нь одоо бас орон сууцтай болох ийм сайхан санаачлаг гаргаад одоо ингэж өрнөж байгаад бас их баяртай байгаа тий. Тэгээ энэ бол маш мундаг сайхан сэтгэл маань өндөр сэтгэл сайхан сэтгэл юм шүү дээ тий. Энд маш их талархаж байгаагаа бас хэлмээр байна тий. За өнөөдөр ингээд манай ахын гэрт хүн чанар нэвтрүүлгийн хамт олон ирээд биднэртэй уулзаад ингэж ахын маань тухай сурвалж хийжгаад бид нар туйлын их баяртай байна. За манай аваг ах саяхан одоо Монгол улсын Гавиат багш гэж эрхэм сайхан алдрыг одоо 92 насныхаа зоог дээр хүртээд одоо энэ сайхан баярт мөчийг ах төв бид нар ингэж хуваалцаад бас багшун гэдэг сайхан маш олон мянган шавнартай бас нутгийн зон олон байна. Өшөө бүр ард түмэн ингээд дэмжиэд ахын маань одоо ажилд амьдарч байсан галт сумын одоо сургууль төгсөгч нараас нь багшигаа бүгдээрээ сайхан орон суустай болгоё гэсэн энэ сайхан санаа санаачлагыг дэмжиэд одоо энэ дэмжлэг нь их сайхан нэлээн одоо өргөн хүрээтэй буянтай явагдаж байна. Тэгээд энэ санаачлагыг эхлүүлж байгаа бас би нэг хүнийг онцолчихъя. Энэ бол галтын 8 жилийн төгсөгч одоо Адиагийн аврагд гэдэг энэ мундаг хүн байна. Мөн одоо хамсрангийн пилжид маа гэд энэ сайхан тий дондын алтан чимэг дүдлийн цолмон гэд энэ дөрвөн хүн бол одоо энэ санаачлагыг гартаа аваад ингэж явж байгаа. Тэгээ үе үеийн төгсөгч нар ялангуяа манай ахын маань одоо хоёр хүүгийн ангийн хамт олон бол ихний одоо хандвиг бол өргөд барьсан байгаа. Тэгээ дараа дараачаас эхлээд яг одоо нутгийн зон олон гэхээс илүү бидний найз нөхөд бас ингэж дэмжлэг өнөөдөр үзүүлж байна. Бүр Өвөр хангай аймгаас миний найз өнөөдөр
бас хандив явууллаа. Тэгээд манай ихчийн одоо бүр зүгээр танилцсан найз нь манай ах руу өнөөдөр бас ингээд сайхан цамц игээд дансаа өгөөч гэгээд ингээд Монголын ард түмний маань сэтгэл маш гоё одоо бие биендээ тус нэмтээ одоо ингээд ийм сайхан ард түм юм аа. Ялангуяа одоо хөвсгөлчүү, дээр нь галтчууд гэдэг маань одоо дим димэндээ дээс ирчэндээ гэх шиг биенийг ийм цаг үед ингэж дэмжиж яваа маань манай одоо энэ ахын ах маань хэдэн өдөр баярлж байна. Одоо хүн чинь сайхан байж тээ 90 гарын настайч гэсэн хүний уран зориг гэдэг юм бол хүнийг бол маш гоё болгодог. Одоо ах маань бол бас ингээд хөл гарын муу одоо 90 гарын насны хүн гэдэг чинь ер нь биеийн жанд тэнхэрхүүл байгаа. Гэхдээ нөгөө энэ аяныг сонсноос хойш бол ерөөсөө айгүй гоё өдрөг манай хүмүүс тэгээд байгаа шүү дээ. Ах маань бөөгөр явдаг, бүр гидгэр болсон байна гэж. Тэгээ хүний урам зориг гэж ийм сайхан юм. Тэгээ олны хүч олонгоо далаа. Та бүхэндээ ахын маань одоо энэ сайхан байртай болоход бүгдээрээ тус нэмэр болжгаад маш их баярлаа. Одоо энэ аянд бас ингэ цаашид нэгдхийг одоо хүсэж байна бидний зүгээс. Аа манай хатан маа одоо өмнө жил 92 нас болж байгаа. Аа тэгээ боловсролын ардын боловсролын гавьяат багш цаал тэмдгээр шагнуулсанд нь бас аавда талархаж байна. Тэгээд за ямар ч яссэн тэгэл хань ман дээ тэнгэрээс одоо бидээгээ харж байгаа ха. Аа тэгээд хадам аавдын туслах гэж байгаа шавь нарт маш их баярлалаа. За энэ өдөр хүрэлцэн ирсэн хүн чанар нэвтрүүлгийн хамт олонд үнэхээр их баярлаж талархаж байгаагаа илэрхийлье. Ингээд миний аавын минь найз гэцлийн гунаажуу гэж энэ хөшин одоо 92 насыг зааглахтаа гавьяат багш боллоо. 16 наснаасаа өдий хүртэл багшилж одоо ч ном сонин сэтгүүл дээр зохиолоо бичсээр байгаа. Ийм сайхан хөшин байгаа. Ингээд олон мянган шавь нар нь одоо нэгдэж бид бүгд нэгдэж орон сууцтай болох аян өрнүүлээд явж байна. Ийм болохоор та нар минь итгэвтэй оролцож энэ аянд нэгдхийг уриалж байна. Ямар гоё юм бэ? Үнэхээр их бахархаж байна. Та нарынхаа энэ сайхан ариун сэтгэлээр, шавь нарынхаа ариун сэтгэлээр Монгол хүний цусанд нь байдаг төр ариун сэтгэлээр үнэхээр бас талархаж байна. Тэгээд дахин хөвсгөлчүүдтэй энэ сайхан ирж буй ардын хувьсгалын 100 жилийн ойн баярын мэндийг хүргэе. Өөрт бүр чадах зүйл яриад бусдад туслана гэдэг бол үнэхээр агуу. Ажиргалыг бид хүний сайхнаар төсөөлдөг болохоор алтан нар бидэнд аваадлахын гэрлээ хайрладаг болохоор амьд явахыг бид бусдад туслахын нэр гэж одном, ажиргалыг бид бусдыгаа хайрлахын нэр гэж одтгоо. Хүн чанар нэвтрүүлэг үзэгч та бүхэнд үргэлжлэн хүрэх болно. Дараагийн бидний зогсоол Хөвсгөл аймгийн Галт сумын ерөнхий боловсролын сургууль. Тус сургууль нь 80 жилийн түүхэн ойтойгоо золгож байгаа Монгол улсын ууган сургуулиуд энийг бөгөөд улсын алдарт цолтой төсөгч дөрөж улсдаа дээгүүр инээнд бичигддэг арим нэг түүхийн үлгий болсон сургууль үлээ. Өнөөдрийн эрхэм үндтэй зочин Гунаажуу багш маань энэ сургуулийн анхны сурагч төдийгүй багшаас хичээлийн эрхлэгч, захирал хүртэл хийж авсан сургуулийн түүхт хүмүүсийн нэг үлээ. Энэ зур бид сургуулийн түүхийн хуудаснаа өөрийн нэртэй, данстай, түүхэн гавьяатай багш нартай уулзаж тэдний дурсамжаас хуваалцсан юм аа. Бид бүхэн Хөсгөл аймгийн Мөрөн хотоос энэхүү сайхан нэвтрүүлгийг хүргэж байсан бол Хөсгөл аймгийн Галт сумаас үзэгч та бүхэндээ мэдчилж байна. Энэ сайхан зуны дунд сар эрхэм алдартай, нэр хүндтэй ийм сайхан гавьяатууд багш нар сургуулийн захирал мөн одоо аж ахуйн нэгж байгууллагуудын төлөөлөл энэхүү сайхан баярын өдрийг чимж бас оролцож байгаа туйлын таатай байна. Нэвтрүүлгээрээ бид үргэлж гэгээлэг бүхнийг үзэгч төмөндөө өргөн барьж хин нэгнийгээ баярлуулж хин нэгэндээ сэтгэлийн дэмийг хайрлахад оршдгоо. Энэ ч утгаараа өнөөдрийн маань тусгай баярын дугаар Хөсгөл аймгийн Мөрөн хот, Хөсгөл аймгийн Галт сумын үе үеийн төгсөгчд, үе үеийн шавнарын алтан багш, гунаач багштай зориулж энэхүү сайхан нэвтрүүлгээ бид бүхэн бэлтгэхэд бэлэн болоод байна. Гунаач багшийн маань хойд гэвэл 14 наснаасаа өнөөдрийг хүртэл багш сурган хүмүүжүүлэгчийн үүргийг маш амжилттай гүйцэтгэж олон мянган шавнарыг төрүүлсэн ийм ачтай багш үлээ. Мэдээж гунаач багшийн маань хойд хүний амьдрал уулын мод урттай богинтай, хүний амьдрал жаргал завлан ээлжилж байдаг энэ л хорвоод хоёр сайхан хүүхэд нь хорогийн мөнх усыг үзэж өтөл буруй насандаа олон шавнарынхаа хайр хүндэтгэлийг хүлээх ёстой гэж бид бүхэн бас хүлэн зөвшөөрч энэхүү одоо нэвтрүүлгээрээ дамжуулан орон сууцанд оруулахаар одоо ийм сайхан одоо зүйлийг манай хөвсгөлчүүд, мөрөнчүүд
галтчууд маань санаачлаад байгаамаа. Тэгэхээр Гүнааж багш маань саяхан 2021 оны гавьяат багш болсон энэ сайхан баяртай өдрийг галтчууд багш нартайгаа тэр дундаа үе үеийн гавьяата багш нартайгаа хамтдаа эхлүүлж байгаадаа туйлын таатай байна. Гүнааж багшийнхаа тухай халуун дулаа үгийг үлдээж өгнө гэж хүсэж байна. Гүнааж багш бол гавьяанахаа амралтанд гараад хөдөлмөрчин голын төмөнийг бишиг үсгийн сургахлалаар бол одоо насан Аяны хамтлаас олон жил удаа ажиллаж исэн ийм ахмад сургууль хүмүүжүүлэгч. А галтын сургалтай бол Гүнааж багш бас амь ажлын хэрэглийн холбоотой байсан 40 оны анхны сурагч 1940 оны баг сургуулийн эрхлэгч. Тэгээд 1970 оноос 72 он хүртэл галтын сургуулийн 8 жилийн сургуулийн захирлын ажил хийжсэн. За энэ үед нь би хичээл эрхлэгч байжсэн. За тэгээ дараагаар нь төвхийн багш гээд хэмтэн ажил хийж байгаа мөрөлдөө шилжсэн ийм багш. Манай багш олон мянган шавнартай. Манай багшийн одоо хүү нь бол спортлог дууны авиаста одоо дөрсөнгөө шилдэг одоо дуучин залуу байлаа. Дуучин зэргийн дуучин чуулгад дуучнаар үйлчлийн дуучнаар ажиллаж байсан. За ийм юм За одоо Гүнааж багши маань гэр бүлийн хүн бол багангийн багш, намгар гэжний сайхан багш. Нухан багш байж гад одоо бурхан хаарал очисон байгаа. Манай сургуулийн анхны хүүхдийн байгуулгын дарга тухайн үед л Дөржиний Шатавын дарга гэдэг юм алан тушаалтай нэрт орс нэртэй байсан. Энэ бүлгийн зөвлөлийн дарга юм алан үгээр хашижсэн юм хөө. За ингээд манай багш маань Гүнааж багш маань одоо хүүхдэд таартай Түүхийн хичээлэг заахтаа гоё сонирхолтой заадаг. Манай одоо тэргүүний шилдэг сэхэдүүд энийг байснараа бие бага хархаж явдаг юм аа. Манай Гүнааж багш бол аймгийн Эвлийн хорооны 1-р нарийн эмчгийн даргаар ажиллаж исэн, намтрын ажил хийж исэн хүн. За мөн сумын нам өрийн дарга бүрэн дутх ингээд нам улс олон нийтийн байгууллагад олон жил ажиллаж исэн. Нэг сонирхолтой баримтыг ярихад аймгийн Эвлийн хорооны 1-р нарийн эмчгийн дарга байхад миний үе шинэ идрийн 7 жилийн дунд сургуулийн сурагч байхдаа 6-р ангихаас 5 онцгийн эзний аймгийн зөвлөгөөнд очиж энэ багшаас 5 онцгийн тэмдгийг ингэр дээрээ зөвлөгж авч ясан. Би бас баярхан дурсаж хэлбээр багш та. Ингээд манай багшийн авиас гавиа үйлсэд одоо төгөлж нутгийн зон олон шавнарын галтын сургууль багш нар мөрөнгийн Улаанбаатарын шавнараас нэрхлээд одоо бууруулагчтай орон байртай болох сайхан хөдөлгөөнийг өрнүүлж байгааг бид бүхэн дэмжиж байдаг. Ингээд бууруулагчтай ирэвлэг, ад жаргал, амжилт төсөлийн дэдэх өсөж, урт удаа наслаж, олон мянган шавнартаа сургаал байгаа харилж явах өлзийтэй ярилыг өргөн дэвшүүлж байна. Гүнааж багш маань Ардын Улсын 100 жилийн өмнөхөн одоо Монгол улсын гавьяат багш гэдэг эрхэм сайхан хүндтэй цолыг авсанд бид бүхэн их баярлаж байна. Энэ сургуулийн багш нар, Ахмад багш нар, мөн энэ сумын нийт хөдөлмөрчд одоо энэ өгөн буурал багшигаа гавьяат багш болсонд одоо ард нийтээрээ одоо маш их баяртай сайхан хүлээж авч ингэж байна. Ингээд багшигаа одоо Орон сууцтай болгох талаар одоо миний 81 онд 10 дугаар анги төгсгсөн шавнараас санаачилж тухайлбал одоо Дондвын Алтан Чимэг, Адиасрынгийн Аварцад, Банзрагчийн Гармаа гээд энэ шавнар маань одоо сайхан санаачлаг гаргаж багшигаа орон сууцтай болгохоор хандив айн цуглуулж ингэж байгаад багш нь маш их баярлаж байна. Миний шавнар одоо маш сайхан санаачлаг гаргаж байгаад үнэхээр их баярлаж байна. Ингээд багшаа орон сууцтай болгох аянд одоо манай шавнарын гаргасан энэ санаачлагыг дэмжиж эх орны өнцөг болон бүрт ажиллаж амьдарч байгаа шавнар нь мөн галт сумын арьяалтай уугуул иргэд энэ аянд өтвөгтэй оролцсон гэдэгт их итгэж урайлж байна. Ингээд багштай ирүүлэнх урт удаа наслахыг хүсэж ирүүлэнх сайн сайхан бүхнийг хүсье. Мөн эх орны өнцөг болон бүрт ажиллаж амьдарч байгаа олон мянган шавнартаа энэ завшааныг тохиолдуулан ажил хөдөлмөрийн өндөр амжилт ирүүлэнх сайн сайхан бүхнийг хүсэе. Шавнартаа маш их баярлаж байна.
За саяхан гавьяа төгсөвсөн гунгааж бөгс маань бол 1931 онд халуун усны гол төрсөн. За халуун усны голын энэ ууж ялга гэдэг бол үнэндээ одоо бас их сонин ийм түүхтэй газар юм. Манай хөсгөлчүүд цагаан өвөр сумын ойлгон голоос төрсөн гурван аваргууд гэж их ярьдаг. А тэгвэл манай галт сумын халуун усны ууж ялга гэдэг газраас Монгол улсын дөрвөн гавьяат одоо төрж гарсан байна. За үүний хоёр нь манай сургуулийн анхны сурагч 40 оны анхны сурагч соёлын гавьяа зүтгэлтэн одоо их зохиолч Чожин Сурангай. За сая гавьяа төгс болсон Гунгаж багш хоёр маань бол нэг ангийн хоёр, нэг ангийн хоёр, нэг жалгын хоёр. За сургууль орхосоо өмнө Гунгаж багшийн аав гэцэлгүй энэ хоёр хүнд Монгол бичиг зааж сургаж ирсэн юм төвхтэй. За дараа нь одоо Монгол улсын гавьяа төгс бөрөвж багш байна, энэ сууж байна. За энэ мөн халуун усны гол төрсэн хүн. За мөн соёлын гавьяа зүтгэлтэн дамжны цоодол байна. За энэ бол одоо Гунгаж багшийн зээнцэр болох хүн. За ийм учиртай одоо ийм содон сонин жалга байна. Энэ түүхээр бол манай нутаг орныхан одоо бахархаж явах ийм учиртай юм аа. За Гунгаж багш маань бол 1947 оноос хойш одоо ардын боловсролын байгууллагад ер нь ард түмнийг соён гэгэрүүлэх их үйлсэд өдөө хүртэл одоо хүчин зүтгэж яваа ийм алдартай буурай байна. Ингээд үе үеийн шавнар нь одоо санаачилж өвгөн багшигаа за багшид маань одоо яг сайн ч явсан сайхан ч явсан үе бие янз бүрийн хүнд хэсүү үед тохиолдож байсан ч үе бие энэ нь одоо орон сууцтай болгох ийм ажил зохион байгуулж байгаа шавнартай их талархаж байна. За одоо Гунгаж багшийн гэр бүл бол ерөөсөө одоо энэ манай сургуулийн түүхтэй бол салшгүй холбоотой. За ханин байсан Намгөр багш бол одоо анхны сурагч. За Том Хүүдорж сүрэн нь бол 1975 онд энэ сургуулийг төгсөхдөө Монголын пионерийн байгууллагын төв зөвлөлийн урлагийн үзэлгийн хүрэл медалийг авчээсэн. Энэ нь манай сургуулийн түүхний түүхийн бас анхных нь хүрэл медаль байгаа юм аа. За Хүү Бөрөвдорж нь бол бас 75 онд 74 ондын анх сургуульд үлээвэр хөгжим ирэхэд тэнд хөгжим үлээжсэн одоо бас тийм төвхтэй хүүхдтэй байгаа юм аа. Ийм учраас эдний гэр бүл бол манай сургуулийн төвхтэй салшгүй холбоотой ийм төвхтэй болсоо да. За ингээд Гунгаж багштай одоо урт наслахыг хүсье. За энэ олон мянган шавнар нутгийн одоо олон ард түмэн энэ хандвт нэгдэж буурлагшигаа одоо нэг сайхан баярлуулаасай гэж хүсэж байна. За ингэж энэ урайлгад нэгдхийг одоо бас олон түмэндээ урайлж байна. За ингээ манай сургууль бол 1940 онд 2 багш 60 сурагчтайгаар гал голомтой бадрааж байсан сургууль маань одоо өдгөө 81 жилийн дараа одоо 1056 сурагч 103 багш ажилтнтайгаар бол хичээл сургалтынхаа үйл ажиллагааг зохион байгуулж байна. За ингээ манай одоо сургуулийн анхны сурагч одоо манай Ахмад багш нарын маань төлөөлөл Гунаж багш маань бол Монгол улсын гавьяат багш хэмээх эрхэм алдрыг хүртэж бид бүхэн бол одоо туйлын их баяртай байна. За ингээд Гунаж багш маань одоо сургуулийнхаа төдийгүй сум орн нутгийнхаа түүхтэй холбоотой 3 цуврал номыг бичиж бас ингээд сургуулийнхаа 80 жилийн ойгоор бол ингээд сургуультаа одоо бэлгэлсэн байгаа. Ингээд одоо буурал түүхийн амьд гэрч ингээ багш маань бол энэ сайхан алтрын эзэн болж одоо хамт олон биднийгээ бол маш их баярлуулж баясгаж байна. За ингээд галтын сургуулийн хамт олон бол Гунаж багшийн одоо байртай болгох энэ гавьяатын хүндэтгэлийн энэ өргөө цагаан гэртэ болгох энэ арга хэмжээнд бол одоо манай сургуулийн хамт олон бүгдээрээ нэгдэж одоо ханжуу аянд бол 100% бол нэгдэж оролцсон байгаа. Ингээ галтын сургуулийн үе үеийн төгсөгчд одоо ажилтан албан хаагчид та бүхнийг ч гэсэн энэхүү ханжуу аянд нэгдэрээ гэж дахин дахин урайлмаар байна. Ингээ багштай эрүүлэнх хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ирүүё. Багш маань одоо гавьяат усанд манай сургуулийн хамт олон болон мөн одоо энэ үе үеийн төгсөгчд хүмүүс одоо ийм ханжуу аян сайхан аяныг зохион байгуулж одоо орон гэртэ болгох сайхан энэ урайлгыг гаргаж ажиллаж байгаа бид нар бас их баяртай байна. Ингээд одоо энэ хамгийн том хүү одоо Гунгажийн дөрцрөн гэж Болгарт одоо дуулаач анги төгссөн хөлийн цэргийн дуу гэж ансамбл ажиллаж гад
одоо улсын мэрэгжлийн дуудлагын улсын уралдааны 3 дугаар байрын чалгарч байсан ийм одоо хүнтэй миний найз байсан. Тэр нөхрийнхөө одоо аав одоо урт удаанаас олж сайн сайхан бүхнийг хүсээрэй ёо. За намайг Дундын Алтан Шимэг гэдэг. Би энэ төрсөн нутаг усанда одоо амьдарч ажилладаг. За би Гуанж багшийнхаа 10,500 шавийнх нь нэг юм аа. Тэгээд энэ хавар одоо сошиал ертөнцөөс багшигаа жахан зундуухан амьдарчгайг одоо Ламсрангийн Пилчермаа гэд Мөрөн Битан компани захирал Ламсрангийн Пилчермаа гэж охины пист юу постыг олж үнссэн багш маань одоо хаврын одоо жихүүхэн өдөр зуны байшинд гундуухан амьдарч байна. Байртай болох юмсан, дулаан орч байранд оруулах юмсан гэсэн ийм постыг олж уншаад багштай би туслая гэж бодоод ангийнхандаа одоо санал болгосон. Тэгээ миний ангийн хамт олон ялангуяа одоо Говьсүмбэр аймгийн прокурор Адиагийн аварцад маань одоо дэмжсэн. За тэгээд Эрдэнэ төвлөрийн уулын байжуулах үйлдвэрийн ерөнхий инженер Дөдлийн Цолмон гээд бас найз маань анд маань одоо дэмжсэн. За тэгээд ингээд бид манай одоо ангийнхаа 1981 онд төгссөн энэ шагштай ангийн хамт олон маань дэмжиж одоо багшигаа дулаан суудсанд оруулах амьдрах одоо нөхцөлийн орчныг одоо тох тогтой болгох улам одоо өндөр нас насалж байгаа учраас өөрт нь их төвөг багтай их сайхан ийм орчинд амьдруулъя гэдэг ийм одоо бодлыг тээж байтал багш маань одоо Монгол улсын гаяат багш болж бид бүхэнд одоо маш их урам зориг өгсөн. Ингээд бид одоо багшигаа энэ хандвийн одоо зарласнаас хойш нэг 20 гаруй хонж байна. Энэ хугацаанд олон мянган шавнар эх орны өнцөг болгон бүрээс залгаж одоо багшигаа дэмжиж одоо сайхан сэтгэлийн хандив илгээж байна. Ингээд бид бүхэн багшигаа сайхан одоо орчинд одоо дулаан суудсанд оруулах за чааштай багшигаа одоо улам одоо урт удаан наслаасаа одоо шавнартаа улам сайхан үнтэй сургаалаа үлдээгээсээ энэ утгаар одоо хандвийг одоо бид нэр зарлсан. Тэгээ та бүхнийг энэ хандвийн аянд нэгдээсэ гэж ингэж хүсэж байна. За би Хөсгөл аймгийн Галтсуумын уугуул доктор Ламсрын гэдэг хүний дунд охин Пилчтмаа байна. Ингээд гавьяат багш Гунаж багштайгаа яаж холбогдсон түүх маань миний аавын одоо амьд сэрүүн үеийн ганц найз нь одоо амьд байна. За тэгээд тэр багш маань намайг 8 дугаар анги төгсгөд би одоо бүтэн өнчө учраас ямар сургууль ахваач мэдэхгүй надад зөвлөх хөнгөө ингээд модны дор Мөрөн хотын 1-р 10 жилийн ингээд нэг модны дор ингээд зогсож итэлхгүй Гунаж багш маань ирсэн. А ирээд за одоо чи анагийн дунд авнаа. Чиний аав Галтсуманд доктор нэртэй эмнэлгийг үүсгэн байгуулсан юм эмч хүн байсан. Тэгээ чи анагийн дунд авах ёстой. Нэг ганцхан хуваар ирсэн тэгж хэлэн шүү гэсэн. За багшийнхаа үгэнд ороод анагийн дунд авна гэсэн. Ингээд би ажил амьдралынхаа замыг анагийн дунд сургуулаас эхэлж одоо өдөө зэрэгтээ амьдарч яваа. Тийм болохоор багштай төлж баршгүй өртөө ийм хүн байгаамаа. Тэгээд одоо маш их итгэх зүтгэлтэйгээр энэ хандвийн аянд нэгдэн. А энэ хандвийн аянд нэгдэх орон сууцтай болох амлаж байна. Хүн чанарын илэрхийлэл болсон та нараараа маш их бахархж байна. Хөсгөл аймгийн Галтсуумын харьяат Дондвийн Алтан Чимэг гэж нэртэй гайхалтай игч маань энэ одоо Галтсуумынхаа ард иргэдийн одоо нийгмийн асуудлуудыг багч олов тус нэмэр болж аль болохоор одоо бүтээн байгуулалт болоод ажил хөдөлмөрөөр үргэлж манлайлж явдаг өнөөдрийн энэ ажлыг ч гэсэн мөн одоо гар сунган олон хүмүүсийг уриалж байгаа тандаа маш их баярлалаа. За мөн энэхүү сайн улсын аяныг санаачлан зохион байгуулж багшигаа одоо өргөө цагаан өргөөтэй болгохт нь хамгийн одоо бас анх санаачилсан Ламсран Огто Пилчдмаа танд бас маш их баярлалаа. За энд төрөлцөн ирсэн манай одоо сургуулийн захирал манай Пүрэвжив захирлаараа маш их баярлалаа. Батбаяр багш маань одоо олон мянган одоо шавнарын ийм эрхэм хүндтэй багш галтчууд маань танаараа өргөлж бахархаж явдаг шүү. За манай залуучуудын маань залуу багш нарын маань залуу хооч үеийн маань төлөөлөл ийм гайхалтай одоо залуу захирлаа дүүдээ маш их баярлалаа. За манай Инүш багшийн маань хойд математикийн багш ямар зөөлн дулаан одоо энэ зүйлийг бидэнд одоо өвлөж үлдээсэн бүр үнэхээр гайхаж одоо баярлаж бахархаж явдаг шүү. Танаараа та нар маань урт насалж удаан жаргаараа мөн манай одоо Гүнэж багшийн маань хамгийн одоо ууган хүү болох дорцрон одоо ахын маань хэдийгээр тэнгэрийн оронд байгаач
одоо хайртай найз нь нээсэн, холын хамаатан нээсэн энэ хүмүүс маань ирж иргэн дурсаж энэ аянд бас хамт олноороо одоо манлайлж агаад маш их баярлаа. Тэгээ энэ мэдээч хэрэг нэг хүн юу ч хийж чадахгүй бүгдөөрөө нийлж ийж аливаа зүйлийг би болгодог. Өнөөдөр энэ сайхан одоо санаачилсан үтэл бууралтаа бид бүхэн тусалж дэмжиж байгаа нь бол хүн чанарын илэрхийлэл Монгол төмний тэр тундаа галтай цогтой галтчууд хөвсгөлчүүдийн маань бас сэтгэл шингэсэн зүйл гэж би маш их бахархаж байна. Ингээд та бүхэн маань хүн чанар гэд хоёрхан үгийг өөрөө өөрийнхоороо бас дүнэт сэгнэж ярьж өгөөч гэж бас хүсэж байна. Өдгөө 92 насыг зоогдож буй Ачтан багшаа орон сууцаар хангахад өнөөдөр бас нилээдгүй ховын цугларсан байгааг дуулахад эрхэм үзэгч та бүхэн манаас бахархаж баярлах байха. За хүн чанар гэдэг бол ер нь тавчхан хэлэхэд сайхан сэтгэлийг л хэлнэ дээ гэж бодож байна даа. За хүн чанар бол өнөөдөр сэтгэл гэж бодож байна. Тэгээ хүн чанар гэдгийг өнөөдөр энэ хүү үйл ажиллагаанаас тэр дундаа оюунлаг, бүтээлч, хөдөлмөрч галтчуудаас хараарай гэж хэлэх байна. За хүн чанар гэж хүн хүний хайрлаж хүндлэх хүндлэл сэтгэл юм ал гэж товчхан харуулъя да. За хүн чанар гэдэг бол хүний сарив нэхгүй сэтгэлийн тус юм аа. За энэ хорвоод хүмүүний бие олтерсэн хүн бүхэнд олон сайхан үйл явдал тохиолдгийн нэг нь бол хүний сайхан чанартай холбогдсон энэ бидний хийж байгаа нэвтрүүлэг шиг энэ үйл явдал бол аш их гэгээлэг тусч үлгэр дуурайлт ийм сайхан нэвтрүүлэг байгаа. Энүүндээ би оролцож байгаад их маш их баяртай байна. Манай сонгол бүгэн ийм цолны нэвтрүүлэг өмнө нэг удаа явагдсан. Тэгээд өнөөдрийн сайхан энэ сайхан нэвтрүүлгийг тохиолдуулад би энэ Дасдэм энэ хүмүүлгийн ухааны доктор Өксөр Хөдөлмөрийн Баатар Дасдэм Баатар хааны нэрмж талбай дээр ингэж нэвтрүүлэгт олцож байгаа их баяртай байна. Манай сургуулийн 1957 төгсөн дөрөвдүгээр ингийн төгсөгчд дорж гэрт багштай шинэдрийн 10 жилийн дорж өгчтэй 7-р ингийн төгсөгчд 1967-63 онд мөрөн 10 жилийн аюулгүй багштай 10-р ингийн төгссөн Шавнар болон Монгол улсын боловсролын их сургуулийн 1967 төгссөн математикийн багш нартаа энэ улсын өнцөг болгоноор ажиллаж байгаа та нартай чин сэтгэл халуун шиг устдалд нь өргөн дэвшүүлж барья. За хүн хүнийхээ тусанд заас усныхаа хүчинд гэж хүн хүндээ дэм болж хүн хүндээ тус үргэж явахыг би хүн чанар гэж боддог. Хүн тус болсногоо ярих биш, хүн тус болж байгаа л одоо ярих бол хамгийн сайхан сэтгэл гэж би боддог. Өнөөдрийг энд ингээд бид бүгд ингээд хорон цуглаа сууж байгаа бол хүн чанар юм аа. Ингээд энэ багшийнхаа энэ орон сууцны хандвын аянд бүгдээрээ нэгдэж багшаагаа дулаан байртай болгоход нэгдсэн бүх хүмүүс бол одоо хүн чанар гаргаж ийн гэж би ойлгож байна. Тэгээ хүн чанарыг бол ерөөсө өглөг юм аа л гэж хэлэх байна да өнөөдөр. Ийм сайхан одоо төрсөн нутаг Хөвсгөл аймгийн галт сумаасаа эрхэм багш нартайгаа, эрхэм гавьяк багш нартайгаа, энэ сайхан байгууллагын хамт олонны захирлуудтайгаа ийм нинжин сэтгэлтэй бяцхан хүүхдүүдийн одоо энэ ирээдүй болсон хөлийн дөрөөнд гарын ганцхан төрөсөн та бүхнээрээ баярлахгүй байхын аргагүй. Та нараар манд дамжиж өнөөдөр нийгмийн тол болж байгаа тэр олон аж ахуй нэгж байгууллагуудын захирлууд, нийгэмд хүрэж байгаа тэр олон одоо ирээдүй сайн сайхны төлөө төрийн төвшөөдүүд, маш олон хүмүүс бол та нарынхаа одоо аа үсэг заалгаж Ачтан багш нараараа бол үргэлж бахархаж явдгаа. Энэ ч утгаараа гунаач багшийн маань өргөө цагаан одоо өргөө бий болоод иргэн уулзахын та нартайгаа юу Хүний амьдралын хамгийн үнэтэй дурсамжийг ой тоонд хизээч марталгүйгээр сэлэн үлдээж дурсамж дурдтгалын орон зайд хамгийн тод мөрийг үлдээж чаддаг тиймэл хүмүүс бол багш нар байдаг үлээ. Ажид сайхан багшаа хайрлан хүндэтгэж өвөлдөө дааралгүй дулаан зуны халуунд сэрүүн энэ биеийн өөрийнх нь тааваар байлгаж өргөө гертэй богд мэтээр дүнхийн суух тэрэл боломжийг бүрдүүлж юмсан хэмээн гэж хармааж аваа. Алдраахан шам нарын төлөөлөл болсон эдгээр сайхан хүмүүст дахин дахин баярлаж талархсанаа илэрхийлье. Дуслыг хураавал далай болж, дуусныг хураавал эрдэн болдог гэдэг. Төмний тус багдахгүй, тусал туслаар ихсэн хандвийн аяны үр дүн нааштай байж, чамгүй хандвийг тэд цуглуулж амжаад байна. Намрын сэрүүнээс өртөж багшигаа байшантай болгоч гэсэн чин сэтгэлийн их хүч улам нэгтгэгдэн зузаарсаар. Сайн үйлс бүхэн дэлгэрч сансан болгон сэтгэлчлэн бүтгэх болтугай. Гойж амьдрцгаая. Зөв үнэн
жингэр хай зүрхшгүй сайхан сэтгэлийн дий хүн хүнээ хайлж андри хүн чанаад эвч хүн чанаад эвч хүнээ хайлж андри хүн чанаад эвч хүн чанаад эвч зүрхшгүй сайхан сэтгэлийн Хочу тебя любить, любить.